Та нар намайг бүжигчин дүрээр хараад гоё юмсан уу? Надад л их таалагдсан. Миний дотор бас нэг тийм бүжигчин тийм дүр бас явж идэг. Тэгээ би заримдаа Монгол бүжигчин тий бүжигчин болдог байж тээ гэж хаяа бодогддгийг. За тэр яг та нар намайг нөгөө 10 хоноод одоо контентын санаанд дуусчихсан тий гээд гайх эргэлзэх болсон байх тий. Тэр бол ерөөсөө дуусаагүй. Толгойд болоод маш олон санаанууд байгаа. Тэдгэрийг бол эмэг цэгцтэй одоо бас хүргэх чухал. Тэгэд өчигдөр яг зүгээр нөө пауз аваад ер нь миний хийж байгаа юм зөв үү буруу юу, хаана алдаа гаргасан байна, алийн цааш нь өргөжлүүлэх үуч гэдэг юм ингээд жоохон бодох хэрэгтэй болсон. За тэгээд юу гэсэн бэ гэхээр яадаг ч байсан дотор талд минь юу байна, тэрийгээ би өргөжлүүлээ гаргах нь зүйтэй гэдэг бол тийм. Миний одоо нэг тийм одоо унган занг хүү, төрөлхийн занг хүү нэг тийм зам байдаг. Тэгээд хэрвээ би одоо юу гэдэг жишээ нь ямар нэгэн гутал авах гэж байгаа бол Улаанбаатарын бүх дэлгүүрийг дуусгаад тэгээд өмсөж үзээд за тэгээд хамгийн сүүл сонголтоо хийдэг. Өөрөөр хэлбэл би аливаа зүйлийг ийм том зургаар нь харах их дуртай. Дээрээс нь харж агаад тэгээд тэнцэнэ сонголтоо хийх нь надад илүү нөгөө амар тухтай, илүү ихтэй болоход тусалдаг гэх юм уу. Тэгээд яагаад энэ дижитал маркетингийн сургалт руу орсон бэ? Яагаад заавал энэ сургалтыг вэ те? Маш олон сургалтууд байгаа. Энэ дундаас яагаад энийг сонгосон бэ гэд ингээд ярих юм болоод мэдээж бас надад нэг юм цогц том зургаараа байгаа нь их таалагдсан. Одоо тухайн сургалтанд бол одоо байхгүй сэдв байхгүй бүх сэдв байгаа. Тийм учраас нэг дороос хүрийн бөөр шиг биш, нэг дороос одоо системтэй нэг сургалтыг авах нь хамгийн зөв юм байна гэж бодоод энэхүү сургалтыг сонгосон байгаа. Тэгээд энэхүү сургалтанд бас ингээд ороход хамгийн ихний хичээл нь одоо юм сэтгэлгээний тухай хичээл байдаг. Тэгээд хүний сэтгэлгээ харах өнцгөөс хамаарат тухайн хүний амьдралын чанар бас их хамаардаг. Яг нэг юм сурчгаал одоо тэрүүгээр насыг дуусгаж байгаа ч хүн байна. Зарим нь ингээд бүр ингээд янз бүрийн юм руу өсчээл ингээд тэрийг сонирхол энийг сонирхол ингээд байж идэг хүн байна. Ер нь бол хүн тасан туршдаа сурахаг бүр нэг номерт тавьж юмар санагдсан. Одоо хүмүүс ярьдаг шүү дээ. Залуу бай гэвэл маш сониуч бай гэдэг те. Би бас ер нь жоохон тэр чиглэлийн хүн аль болох одоо олон юм сонирхох дуртай. Тэгээ тэр утгаараа яагаад дижитал маркетинг байж болохгүй гэдэг ингээд жоохон ингээд сонирхоод эхэлсэн чинь надад маш их таалагдсан байхгүй. Тэгээд тэр сэтгэлгээний хичээл нь юу вэ гэхэлэр яагаад одоо тий альва бизнесийг эхлүүлэхийн өмнө шалтгаан байх хэрэгтэй. Тэгжээж тухайн бизнес нь өөрөө илүү уул сууртай, цаашаа илүү ирээдүйтэй удаан оршин тогтно гэж үзэж байгаа байхгүй юу. Тэгээ шалтгаан гэх юм бол миний хувьд яг өнөөдрийн одоо амьдарч байгаа нөхцөл одоо тий бүх зүйл надад бол ямар ч утгагүй санагдаж эхэлсэн. Бүр энэс одоо яг энэ хэлбэрээр цаашаага бүр ингээд бүр нэг алхамч би цаашаага явж чадахгүй болсон байсан. Нэг өсөндө бүр ингээд гаццсан. Тэгээ надад бүр ингээд цоошин агаар хэрэгтэй болоод тэгэхэд яг энэ одоо дижитал маркетинг гарч ирээд тэгээд орсон шалтгаан нь бол ерөөсөө л энэ дотор миний одоо дотор байгаа одоо намайг одоо тий аз жаргалтай байлгадаг миний хүсэжсэн бүхэн яг энэ дотор байсан учраас би ямар ч эргэлзээгүйгээр шууд орсон шалтгаан нэг. Хоёрдугаарт нь яасан ганцаарх нь биш тий хүн өнөөдөр нэг за яг хүн залуу байхдаа бол хүн одоо өөрийнхөө одоо амиа чирээ явж ивэл болоо гэж боддог байсан бол ингээд нас ахаад ирэхэд цагт үгүй илүү олон хүнд энийгээ хүргэчих юмсан нэг хүн ч гэсэн энийг сонсчоос эн чинь хүнд хэрэгтэй юм биш үү гэдэг юм уу. Ингээд нэг тийм арай нэг тийм өргөн хүрээнд энэ хүн сэтгэлгээтэй маань яг уялдаад маш олон хүнд туслах боломж яг энд надад харагдсан. Тэгээд яг энэ одоо сургалтыг аваад яг энэ чиглэлээр одоо ингээд ажиллаад ингээд явж байгаа хэвцэд бол би яг өөрийн мэдрэмж бол
бие бүр ингээд маш гоё хөнгөрсөн. Одоо ямар нэг юм санаа зовхоо байсан толгойдох бодлууд маань нэмэх зэгцэнд орсон гэж би ярьжсэн тийм. Бүр тэр одоо бие хөнгөрнө гэдэг бол одоо яг утгаар нь мэдэрч байна. Ямар нэгэн одоо тийм хүчлэх тий дарамтлах одоо стресс бухимдал шахалт надад юуж байхгүйгээр маш гоё надад одоо өгдөг ирч хүчтэйгээр ихлүүлдэг болсон байгаа. Тэгээд энэ байдал маань улам гоё илүү батчих واخ гэж